የሚፈልጉት ሰበት ነው። የሚፈልጉት ሰበት ነው። Бид нэр хичээх юм уу? Тэгэд нөгөө дарга нар нь одоо яах юм? Ичих яах яа гэдэг бидгүй. Тэгж сайн байцгаана уу сүнгэ харчудаа. Би хорнэм даа төрөлт мэдэрч байгаа. Их барим ачаа байна. Эх си бот том юм би. Читээ утс бот таа их читээ. Өнөөдөр Монгол улс Өнөөдөр Монгол хамгийн баян байгаад байгаа байдлаа усаа нэг нь мөн үү? Мөн. Гэвч яа манай ахмад ядуу байна. Хүүхдүүдийн цэцэрлэг сургууль байхгүй байна. Ажилгүй байна, орлогогүй байна. Намаа дата сонгууль нэр төвшөд 100 сая төгрөгийн басга тавьдаг болсон. Бараа гацсан байна. Оо бачиж. Бараа гацсан байна. Хүн гоё хүн байна уу? Амьд байх гэж чам ашигла. Чи байхгүй юм шиг.